За, би энэ үзэл баримтлалтай холбоотой нэг асуулт байна. Тэгэхээр яг энэ хуулийн төслийг харахаар илүү төрөөс дэмжин туслана гэсэн. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн салбарыг ер нь одоо уул нь өөрөөр нь ингээ явуулах бололцоо боломж байхгүй юу? Энэ одоо хувийн хэвшлийн зах зээлийн зарчмаар нь явуулах энэ талаар одоо үзэл баримтлал дээр болохоор арай эсрэгээр л байх шиг байна л даа. Төрөөс дэмжин, тэгээд зарим нэг бас оролцоонууд дээр бусад улсууд дээр бас жишээнүүд байна л даа. Шинэ Зеланд дээр бол одоо энэ 80 хэдэн онд бол энэ бүтээгдэхүүний өртгийнх нь бараг 30 орчим хувь нь хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийх нь төрөөс өгч дэмжлэг татаац байж ирсэн. Энийг нь бараг дөрөв болгож буулгаад богино хугацаанд асуудалтай байсан ч гэсэн урт хугацаанд Шинэ Зеландын хөдөө аж ахуйн салбар бол ингээд дэлхийд өрсөлдөх хэмжээтэй ийм чадвартай болж чадсан байгаа. Тэгэхээр энэ сүүлийн жилүүдэд ч гэсэн яг энэ өртөгд эзэлж чад хөдөө аж ахуйн салбарын татаацууд бол олон улсын жишиг бол ер нь буураад байгаа. Тэгэхээр манайх бол эсрэгээрээ юу төрөөс дэмжинэ гэсэн нэлээд олон дэмжлэгийн тухай заалтуудтай л иймэрхүү л хууль яваад байна л даа, хуулийн төсөл. Тэгэхээр энэ агуулгын хувьд энэ одоо аль нь зөв, яах ёстой гэж бодож байна. Тэгэхээр хэрвээ энэ саяын хэлсэн энэ агуулгаар бол дахиад энэ үзэл баримтлалыг өөрчлөх хэрэгтэй гэж харагдах гээд байгаа юм. Өөр нэг асуудал нь болохоор энэ зөвшөөрлийн тухай хуультай зөрчилдөхөөр гэх юм уу, энэ засгийн газрын тэмдэглэл дээр байсан. Тэгэхдээ зүйл заалтуудыг өөрчилсөн юм шиг байна. Хуулийн төсөл дээр засгийн газрын тэмдэглэл дээр үндэслээд. Тэгэхдээ энэ нэг хөдөө орон хөдөө аж ахуйн энэ үйлдвэрлэлийг бүс нутаг заагаад тэр бүс нутагт нь заасан дагнасан тэр одоо бодлогын нь хүрээнд л одоо мал аж ахуй, хөдөө аж ахуй эрхлэх бололцоотой, өөр юу эрхэлж болохгүй гэсэн иймэрхүү агуулга ус уншигдаад байна. Тэгэхээр энэ хоёр дээр хариулт хийж өгөөч. Баярлалаа. За, хэн хариулах вэ? Ажлын хэсэг Бат-Эрдэнэ гишүүн хариулъя. За, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн дэмжлэг гээд 18 дугаар зүйл дээр бас нэлээн томхон байсныг жоохон цэгцэлж оруулж ирж байгаа юм. Тэгэхээр өнөөдөр би бас нэг ганц хоёр одоо хэлсэн үгэндээ бас хэлээл яриад л байдаг. Ер нь бол манай хөдөө аж ахуй бол зэрлэг хөдөө аж ахуй л гэж би хувь хүнийхээ хувьд бол тодорхойлоод байгаа шүү. Тэгээд одоо энэ хөдөө аж ахуйн орон нутагт тэр тусмаа орон нутагт хөгжүүлэхэд асуудал дээр төрийн захиргааны төв байгууллагаас гаргаж байгаа бодлого, за дээрэс нь ер нь бол хөдөө аж ахуйг одоо бид нар класссан байдлаар нэг технологийн өндөр түвшинд ингээд жишээ нь та бол жишээ нь одоо Шинэ Зеландыг дурдж байна. Шинэ Зеландтай төстэй хэлбэрээс ч юм уу ингээд хөгжүүлье гэхээр яг үндсэндээ бол орон нутаг дээр энэ маань явахгүй өнөөдөр өчнөө хугацаа өнгөрчлөө. Тэр тусмаа суман дээр хөдөө аж ахуйн түүхий эдийг хүлээж авдаг, бүртгэдэг, хадгалдаг, тээвэрлэх одоо энэ систем, энэ кластерын одоо бүтэц маань ерөөсөө явж өгөхгүй байгаа. Жишээ нь миний хувьд бол одоо Булган дээр шинэ хөдөө гэсэн хөтөлбөр хэрэгжүүлээд яг сум болгон дээр энэ одоо кластерын системийг бий болгох гээд ингээд явдаг. Тэнд ерөөсөө дэмжлэг одоо тодорхой хэмжээний дэмжлэггүйгээр бол аж ахуйн нэгжүүд маань бол өөрсдөө бие даагаад явж чадахгүй. Үндсэндээ суман дээр юу ажиллаж байгаа гэхээр ердөө хэдэн одоо ченжүүд л ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ эднэрийг дэмжээд тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэхгүй бол эднэрийг одоо тодорхой хэмжээ одоо ерөнхий системийг яриад гадаадад ямар байдаг билээ? Яаж одоо хөгжүүл бид нар энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ зөв зүйтэй авч явах билээ эдэр гээд ингээд мянга яриад бол нэмэр болохгүй л байна л даа. Тэгэхээр тодорхой хэмжээнд төрийн захиргааны байгууллагаас гаргаж байгаа хөдөө аж ахуйн яамнаас гаргаж байгаа бодлогынхаа хүрээнд яг орон нутаг дээр яаж хөгжүүлэх гэдэг зүйл дээр нь тодорхой дэмжлэг үзүүлээд хавсраад явах нь зүйтэй юм аа л гэж л хараад өнөөдөр энэ дэмжлэг гэдэг зүйлийг бол одоо шууд болон шууд бус татаас гэж байна. Тарифын болон тарифын бус зохицуулалт гэж байна. Хөнгөлөлттэй зээл гэж л байна. Сая бол одоо жишээ нь хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнтэй холбоотойгоор Монгол Улсын ерөнхийлөгчөөс авсан арга хэмжээ байгаа шүү дээ. Хүнсний хувьсгал гэдэг. Энэ хүнсний хувьсгал дээр тодорхой хэмжээний зээл, хөнгөлөлттэй зээлүүдийг олгосон. Маш олон үйлдвэрлэл бий болсон, маш олон үйлдвэрлэлүүд өшөө үйлдвэрлэлийнхээ хүртээмжийг сайжруулад, бүтээмжээ сайжруулад хөл дээрээ босох боломж бололцоо гарсан. Наад зах нь өндөгний үйлдвэрлэлийг үйлдвэрлэлийн асуудлаар гэхэд бол өндөгний компаниуд маань бол ер нь одоо Монгол улсынхаа өндгийг одоо дотоодосоо хангах юм бүрэн боломж бололцоо бол жишээ нь хангагдаад явчихж байгаа. Энэ мэтчилэн тодорхой дэмжлэг байхгүй бол ер нь явж өгөхгүй байгаамаа л яг өнөөдрийн нөхцөл байдал. Тэгээ нэг бол хөл дээрээ боссон хойно бол тодорхой одоо өөрсөнд нь одоо бүх асуудлуудыг даалгаад ингээд явах нь зүйтэй байх л гэж харагдаж байна. За, Энхтүвшин гишүүн тодруулъя. Тий, яг уу. Дэмжлэг өгөөд бас явж гин үү гэдэг бас тэрийг Дооц Донжинд тааруулах бас хэрэгцээ л байгаа юм л да. Дэмжлэг гэхээр тэгэл зарим талаар бас яг одоо юундээ хүрэхгүй байна л да. Яг одоо зорилгондоо нийцэхгүй, хүрэхгүй тиймэрхүү дүр зураг харагдаад байна. За яг хуу энээс гадна бид нар нөгөө асуусан нөгөө бүс нутгаар гээд хязгаарлахаар зарим газар жишээлбэл зарим үйл ажиллагааг эрхэлж болохгүй, эрхлэхийн тулд хөдөө аж ахуйн үйл ажиллагаа явуулж болохгүй юм шиг иймэрхүү агуулга уншигдаад байгаа. Энэ бодлогынхоо хүрээнд кластер гэж тавьчихаар энэ талаар нэмж мэдээлэл өгөөч. За. Хэн хариулах вэ? За, ажлын хэсэг хариулъя. Ер нь бол Монгол улсын өргөн уудам нутаг дэвсгэртэй Монгол улсын хувьд бол бүсчилсэн хөгжлийг бас тодорхой хэмжээнд нь хөдөө аж ахуйтайгаа уялдуулахгүй болохгүй л харагдаад байгаа юм л да. Одоо жишээ нь хангайн бүсэд ямаршуу одоо хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн байх нь, газар тариалан нь яашуу байх юм. Одоо жишээ нь газар тариалантай холбоотой асуудлаар бол тэгэл Төв аймаг хүссэн хүсээгүй Төв аймаг Булган Хөвсгөлийн над талаар тэгээд Сэлэнгэ гээд энэ одоо бүс нутагт л жишээ нь газар тариалангаа хөгжүүлэхээс өөр аргагүй болчихоод байна. Энэ газар тариалангаа түшиглээд мал аж ахуй тэр тусмаа одоо сүв сүүн бүтээгдэхүүнийг ч байдаг юм уу? Эсвэл одоо тэжээл ургамал ч байдаг юм уу? Ингээд жоохон бүсчлээж явахаас өөр аргагүй л харагдаад байгаа. Ер нь бол бодлого ч бол бас ингэж гарч байгаа. Хөдөө аж ахуйгаас яамнаас гаргаж байгаа бодлогын хүрээнд ч нэг иймэрхүү байдлаар бол явахаас өөр аргагүй харагдаж байгаа. Жишээ нь одоо жишээ нь говийн бүсийнхэн дээр сүүний чиглэлийн кластер хөгжүүлье гэж явж илээ. Яалчгүй тэнд нь нөгөө нэг тэжээлийн ургамлынхын дутагдал бий болчихоод байгаа юм жишээ. Тэгэхээр энэ татаастай холбоотой асуудал дээр бол Энхтүвшин гишүүнтэй санал нэг байгаа. Тэгээ тийм учраас энийг ер нь бид нар олон одоо урамшуулал татаас олгож ирэхдээ нийт татаасыг дандаа үйлдвэрийн орцонд зориулж татаас олгож ирсэн байгаа. Тийм учраас өнөөдөр олгож байгаа татаас урамшуулал 2015 онд байсан 20% бүтээмж өнөөдөр 24 он гэхэд 6% болж буурсан байгаа даа. Тэгэхээр энийг бид нар 50% одоо орцонд нь буюу дандаа ингэж үйлдвэрлэлийг эхлэх эргэлтийн хөрөнгө гарааны бизнест нь олгож ирээд цаад талд нь гарч байгаа гарц буюу нэмэн өртөг шингэсэн нөгөө чанарт одоо суурилсан бүтээгдэхүүн үйлдвэрлэл сайжруулалтанд нь ерөөсөө хяналт тавьж тэнд нь одоо үр дүнд нь түшиглэсэн татаас урамшууллыг олгож ирэхгүй байсантай бас шууд холбоотой байгаа. Тийм учраас энийг бид нар хөдөө аж ахуйг бид нар үнэхээр л эдийн засгийн эргэлтэнд орсон болгоё гэж хөгжүүлье гэвэл. За, байж байгаарай. За, Энхтүвшин гишүүн тодруулж асууя. За хариултаа гүйцээч. Мантугай гишүүн. Тэгэхээр одоо та бизнесийн салбарын хүн учраас маш сайн ойлгож байгаа, бүтээмжийг сайжруулах ёстой, үр дүн гаргах ёстой. Тэгэхээр энийг сайжруулахын тулд бид нар илүү нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн гаргадаг, чанарт суурилсан үнийн тоо, бүтээмжийг сайжруулсан эдгээр одоо үр дүн гаргасан одоо үйлдвэр бүтээгдэхүүнүүд дээр нь бид нар энэ урамшуулал одоо олгогдож байгаа татаас шууд болон шууд бус татаасууд, хөнгөлөлт, тариф болон тарифын бус хөнгөлөлт гээд олгогдож байгаа ангиллуудаа хуваарилдаг байя гээд ийм одоо зохицуултыг энэ хуулиндаа бас оруулж өгснөөрөө бас онцлог байгаамаа гэдгийг хэлье. За, Энхтүвшин гишүүн тодруулж асууя. Бид нар нөгөө зөвшөөрлийн хуультай холбоотой юу засгийн газрын хуралдааны тэмдэглэл дээр болохоор ер нь бол зөвшөөрлийн тухай хуулиар зөвшөөрлийн хууль болон хуулиар хориглоогүй үйл ажиллагааг Монгол улс юу чөлөөтэй эрхлэх тухай ийм агуулгатай хууль байгаа. Тэгэхээр энэтэй одоо нийцэхгүй байна гэдэг асуудлыг засгийн газрын хуралдааны тэмдэглэл дээр бичсэн. Би тэр талаар нь л илүү ажлын хэсгээс Бат-Эрдэнэ гишүүн тэрэн дээр илүү дэлгэрүүлж хариулж өгвөл болох. Яамнаас хариулах уу? Хууль хоорондын зөрчил байгаа биш үү л гэж асуугаад байна, тийм ээ. За, ажлын хэсэг хариулъя. Юунаас бэлдэж байгаараа бас хөдөө аж ахуйн яам. За, энэ хөдөө аж ахуйн хариулчих энэ дээр. Ажлын хэсгийн дөрөвдүгээр микрофон. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам бодлого төлөвлөлтийн газрын сэнжээч Мөнхнасан Энхтүвшин гишүүний асуултанд тодруулж хариулъя. Хөдөө аж ахуйн тухай хуулийн одоогийн өргөн барьсан хувилбар дээр зөвшөөрлийн тухай хуультай зөрчилдөж байгаа шинээр зөвшөөрлийн чанартай болон бүртгэлийн чанартай ямар нэгэн одоо агуулга заалт байхгүй. Тийм учраас зөвшөөрлийн тухай хуультай зөрчилгүй байна гэж хэлье.